явах хэрэгтэй байна. Жил бүр Крисмсийн өмнөх өдөр болдог онцгой үйл ажиллагаа удахгүй эхэллээ. Нэг юм хэлэхэд хэрвээ энэ урд байшингийн станса перих дахиад нэг л чимэглэл нэмэх юм бол би энэ авраг том хийлдэг цаа бугыг тавих болно. Крис, мега холт хэрэгтэй авирагчийг би бэлтжиглээ. Оо. Одоо цаабгийн хэрэг гарахгүй нэ. Энд юу л болоод байна да, Криспи? Оо ээж, Мегамол дээр жил бүр Крисмсийн өмнө болдог онцгой ажиллагааны соцорхон Тийм шүү хадагтай квантум. Крис хожиход гарцаагүй. Энэ жилийн Крисмасаар хүүхэд болгоны авахыг хүсэж байгаа бэлгэнүүдийг гарцаагүй Крис авах болно. Крис, чи явхаасаа өмнө Крисмсийн түүхийн баримлаа хийхгүй мө? ээж би Санта цасан хүн эльфүүдийг хийчихсэн штэ. Тэгээд бас 250 м урт гэрлэн чимэглэл. Бас Лерний модон дээр ятуу шүү гэдэл. Одоо наадахыг чинь багтаах цай бараг л байхгүй штэ. За хамаагүй дээ. Малын твштэй баримл чинь байдаг л нэг чимэглэн штэ. Баяртай ээж. Hosanna, Hosanna, tuniyong kakangsiklam. Hosanna, Hosanna, tuniyong kakangsiklam. Хамгийн сүүлд очсон нь хөлдөө толгойд алиалагч гэж шаадаг шүү. Би лав хөлдөө толгойд алиалагч биш шүү. Ингэж болохгүй Кристофер Квантум. Крисмас баяраар надад шинэ дроп таваад өгөөч гэж гуйж байх үү дээ. Ээж, тэр гой бэлгэнүүдийг хардаа. Тэр гитарыг тообид. Бас тэр хутгагчийг даарсан ихчэд. Харин тэр скетийг Джеффи сайн мэдгүй лээ. Бид энэ жил Крисмас баяраа тэмч томоор тэмдэглэж чадахгүй байх. Энэ бэлгэнүүд маш үнэтэй. Уучлаарай минь хүү. тэгээд хэн алиалагч юм бэ? Гайхалтай. Маш гойхалтай. Мегамолын Крисмас баярын үйлчлүүлэгчтэй. Хэрвээ манай цасан хүн Icicle маань таны дугаарыг сонговол та модны орой руу гарах хэрэгтэй болох бөгөөд Candy Can цагны хугацаа дуусгаас өмнө оргилд нь хэрвээ хүрч чадвал та Крисмас баярын алтан картын доторх бүх бэлгийг авах эрхтэй болно. Харин одоо ялагчийг харъя. 2, 3, 4, 6, 3. Би оччихлаа. Joy, Gizmo, бүх бэлэг миний болно. Энэ чил Крисмас баяр шүү дээ. Гайхалтай. Хөөе. Миний хожны тасалбар. Гайхамшигт намаа би явж чадахгүй. Оройдор бас битээ хөстэй. Крисмас баярын Энэ дэлхийн хамгийн онцгой бэлэг хэрхэн ирснийг би та нарт харуулъя. Гис, би таана байна. аймаар хатуу шалтай газар байна. Юу болж байгааг мэдхийн тулд өөрсдийгөө далдалцгаая. Юугаар далдлах гэж? Зоогийн ширээ болох гэж юу? Хөөе, зарц нар. Энэ зоогийг хэрэг та нар хөргөж өг. Төрөглөөж. Та биднийг зочлон дайлж хүндэтгэл үзүүллээ гэр утгаантай. Та нар намайг бэлгүүдээр хүндэлсэн шүү дээ. 3 мэргэн хүн ийм хол замыг туулаад гайхалтай юм. Та нар Иерусалим хотод юу хайж ирэв? Саяхан мэндэлсэн еврейчүүдийн хаан байна.
Бид түүний одыг дорн зүгт гаргахыг харлаа. Бид тэрнийг хүнд тгэхээр ирлээ. Сүмийн зэрэгтнөө та нар тусалж чадах бах. Тийм ээ. Нэг зүг нэлбэ. Намрагч Бэтлехэм хотод төрнө гэж. Бэтлехэм хот эндээс баруун өмнө зүгт ойролцоогоор 10 км-т байдаг. Бэтлехэм. Сонирхолтой хэрэг. Нөхөд минь та бүхэн урт аяллаасаа ядарсан байх. Тэгэхээр хоолунд идээд сайтар амарсныхаа дараа явж тэр хүүхдийг хайхтун. Хэрвээ та нар тэр хүүхдийг олвол буцсан ирж надад хэл дуулгаарай. Би ч бас тэрэнд хүндэтгэл үзүүлье. Еврейчүүдийн хаан хэлчихвэн. Хэрвээ тэд олж чадахгүй бол би хүмүүс илгээж тэр хүүхдийг олуулна. Тэрнийг олуулахын тулд 2 хүртэлх насны эрэгтэй хүүхэд болгоныг шалга. Миний хаан тулсад хаанчлал юм ганхуулах хүүхэд өсөн төрнж байж болохгүй. Бид одоо яах хэрэгтэй вэ? Яаж чадахгүй Жой? Гайхамшигт ном биднийг өөр тийш нь авч явах гэж байгаа бололтой. Бид одоо таанарчгүй гэс. Энэ хүчтэй ингээд аваад уучлаарай. Бидэнд туслах боломж байна уу? Эхнэр маань жирэмсэн юм л да. Бидэнд шуурганаас хорогдох газар хэрэгтэй байна. Миний мэдрэгч тэр хадны цаанд ямар нэгэн жижигхэн агуй байгааг зааж байна. Намайг дагаж яваарай. Намайг Жой гэдэг. Энэ бол Крис. Урд яа зоригт өдөртөгч бол Гизмо. Биш байна. Зүгээр нэг мөчөр байж. Хуурамч дахиа. Урагшаа. Гизмо их нэргэнч бололтой. Энэ хүмүүс хаашаа явж байгаа юм бэ? Чи сонсоогүй мүү? Бүх хүмүүсийг төрсөн нутагтаа очихыг тушаасан. Роми хаан Цезар Август улсынхаа бүх хүнийг бүртгэлд хамрагдахыг тушаасан. Бүртгэл гэж юу юм бэ? Хүн амын тооллого. Ингэснээр тэр хүн амынхаа гарал угсаа тоо хэмжээг мэдж авах юм. Чиний бодлоор Херод хааны яриад байсан хаан болох хүүхэд энэ хүмүүс дотроос төрөх болов? Мар, Йосеф, дөнгөж мэндэлсэн Есүс. Гэрт байхад ээжийн надаар хийх гээд байсан баримлуудын жинхэнэ нь энд байна штэ. Итгэмээргүй юм аа. Крис, хүмүүс эднийг 2000 гаруй жилийн турш мартаагүй гэхээр чамд юу бодогдож байна? Бид маргааш гэхэд Бэтлехемд очих хэрэгтэй. Үнэхээр тийх хэрэгтэй. Хүний биеийн эрүүл мэндийн хянагч маань Марийг тун удахгүй төрөх болсныг харуулж байна. Наад тоглоомоо талтхий Гизмо. Мар та анх маш баярлсан байх та. Юу гэхээр ээж болсноо мэдээд. Энэ бол миний амьдралын хамгийн баяртай мэдээ байсан. Хүүхэдтэй болсны маань тэнгэр илчилж өгсөн. Тэнгэр илч юу? Би аав ээжийнхээ гэрт байсан юм. Гэтэл гэнэт өмнө нь хизээж харж байгаагүй хурц гэрэл цацарсан. Нарнаас ч хурц. Бүү аймаар. Чи ертөнцийн эзний таалалд нийцсэн. Харагтун. Чи одоо жирэмсэн болно. Чи хүүтэй болно. Тэр хүүгэн Есүс гэж нэрлэ. Тэр хүү агуу хүн болж хамгийн дээд нэгний хүү гэгдэх болно. ертөнцийн эзэн түүнд өвөг эцэг Давидын хаан ширээг өгнө. Тэр Яаковын гэрийг үрд хаанчлах бөгөөд түүний хаан тулсад төгсгөл гэж үгүй. Эр хүнтэй ойртож үзээгүй би яаж хүүхэдтэй болох вүлээ? Ариун сүнс чам дээр ирж хамгийн дээд эзний хүч чамайг хучна. Тийм учраас чамаас төрөх ариун тэр хүүг ертөнцийн эзний хүү гэж нэрлэнэ.
Ийм зүйлийгч өдөр бүр сонсохгүй шүү. Анх би Марийг жирэмсэн болсныг сонсоод хурм хийгээгүй байсан болохоор сэтгэлээр их унсан. Гэтэл Тэнгэр элч зүүдэнд минь надад учрыг хэлсэн юм. Тэгэхэд би ертөнцийн эзэн биднийг эхнэр нөхөр болохыг хүсэж байгааг ойлгосон юм. Бид хэдхэн хором та хоёрыг орхиж болох уу? Жой, тэд мөн байна. Хэрүүд хаан биднийг олчвол бид заашгүй хүн. Хэрөөд хаан ийм өргөн уудам нутгаас тэр жаахан хүүг яаж олж чадна гэж. Гэхдээ бид нэг юмыг мартаж болохгүй Жой. Энэ бол хүн амын тооллого. Тэгэхээр Хэрөөд хааны зэргүүд бүх хүнийг мэдэж авна. Хин 2 хүртэлх насны хүүхдтэйвэ гэдэл. Мэдээж Мари Йосеф 2 хүүхдтэйгээ тэр чигсалтад орно. Өөгүй, бидний энд байгааг мэдчихэж. Гизмо, газар зүй мэдрэгчээрээ тэр уулын цаанаас хэдэн цэрэг ирж яваг хэлээд өгөөч. Мэдээлэлээс үзэхэд 100 гаруй. 100 гаруй? Сонсож Жой, 100 гаруйг нь. Тэгтээ Крис 100 гаруй хонь бэлчжээ. Харин тэд бол хонио хариулж яваа хончид. Хончид. Хорвогийн хамгийн аюултай хүмүүс. Одоо чи тайвширв уу, Крис? Хөөе, тэд чинь цэргүүдч байж мэднэ. Бэлэн байх хэрэгтэй. Гайхамшигт ном бидэнд энэ дэлхийн хамгийн онцгой бэлэг хэрхэн ирснийг харуулна гэсэн. Тэр бэлэг бол энэ хүү. Хэрв Бэтлехэм тамаатнууд байхгүй бол эндээс холд энд хоноглох цай байхгүй. Яй. Йосеф, та санаа зовхгүй байна уу? Майр удахгүй төрөх гэж байна. Гэтэл энд их тав тухгүй байна. Эзэнд төлөвлөгөө байгаа, Крис. Эндээс явцгаа хоноглох газар байхгүй гэсэн шүү. Тийм байх л та. Алив яваач ээ. Гэхдээ Хэрөөд хааны төлөвлөгөө санаа зовоож байна. Ямар нэг юм болоо юу? Үгүй дээ. Зүгээр. Йосеф, хэрв та буруу бодсон ч юм уу, жишээ нь эзэнд ямар нэг төлөвлөгөө байхгүй бол яах вэ? Тэр Яаковын гэрийг үрд хаанчлна. Түүний хаан тулсад төгсгөл гэж үгүй. Үүнийг чинь сонссон шүү дээ, Крис. Тэд биднийг сонсгочгүй байна. Оролдоод ямар ч нэмэр алга. Крис, санаа зовхоо болоод жаахан ч гэсэн бодож үзэж болохгүй гэж юу? Бодохоо? Юу тухай? Ямар сайхан гайхамшиг болж байгааг бас бэлэгний тухай ярмаар байна уу? Тэгвэл хараач. Гайхамшигт ном биднийг хамгийн анхны Крисмас баярт авчирсан байна. Тэгэхээр эндээс л бүх юм эхэлсэн. За бойлж үз. Энийг Крисмас гэх гээ юу? Тэгвэл үдэшлэг нь хаана байна? Крисмасийн мод чимэглүүд нь хаана байгаа? Тийм ээ. Бас Санта Клаус жалга. Хөгшин Стоун Сайбрыг гэрийнхэн урдуур өнгөрөхөд Крисмасийн уур амьсгал мэдрэгддэг. Гэтэл энэ Крисмасийн гих нэг ч юм алга байна. Та хоёр энэний гол утгыг мартаад байна. Гэхдээ би Санта дуртай. Тийм шүү. Бас Рудольф. Тийм ээ. Түүнгүүгээр Крисмас ямар ч сонирхолгүй. Яг зөв. Хэрэг мандлаа. Энэ танаа ихнэр үү? Зүгээр дээ. Бид ягаачгүй. Зүгээр. Эхнэр чинь хизээ төрөх үү? Тун утахгүй. Энэ замын төгсгөлд нэг буудал бий. Тэндээс өөрөө асуугаад үз. Байж ч магадгүй. Баярлалаа. Харуу. Ромжид хүртэл тэрний хаана байгааг мэдчихвэн. Крис, сүүлчийн удаагүй. ертөнцийн эзэн хүүгээ мэндэлэхэд муу зүйлээс хамгаалж чадахгүй гэж юу? Би хэдэн удаа хэлэх гэсэн юм бэ? Манайд өөрөө байхгүй.
Март хэлэхээс те. Үгүй ээ. Та тэднийг яаж ингэж явуулж чадж байна? Өнөөш нь хүүхдэн төрнө гэж байна шүү дээ. Уучлаарай. Би их хатуурахгүй да. Тосгонд маш олон хүн ирсэн болохоор сул өрөө үнэхээр байхгүй. Одоо надад тэр малын сарвчл байна. Сарвч юу? Тэр сарвчин дээднэр шөнийг өнгөрөөж болно. Та аврагч эзнийг малын сарвчин төрүүлэхийг хүсэе юу? Ирхмээ хүн төрлөختний түүг нь маш онцгой явдал болох гэж байна. Та оролцох боломжтой. Харин Ан дээвэргээд аль аль нь байгаа. Авах юм уу, үгүй юм уу? Та Мэр Йосеф хоёрын хэн гэдгийг мэдэх үү? тэдний төрүүлж байгаа хүү л Би харь хэлээр яриад байна гэж юу? би давна. ертөнцийн эзний хүү ийм газар мэдлэх гэж юу? Жон, Крис. Яй. Хүүхэд яг төрөх гэж байна. Яй. Ээлжигний нуруунд дээр хөнжид уу. Яваад цэвэр ус аваад ирээч. Крис, чи хайчих нь вэ? Мэдгүй. Би булаг шанд нуурч юм уу? Ямар нэг устай газар хайж гин. Тийш худаг руу очимооргүй байна. Тэнд цэргүүд байгаа. Яасан бэ, Крис? Би л ганцаараа санаа зовоод яваад байгаа гэж юу? Юунд Мэр Йосеф хоёрт ус авчрах талаар уу? Үгүй ээ. Бүх зүйлд би туслахыг хүсэж байна. Итгэхийг ч хүсэж байна. Гэхдээ хүүгээ төрж байхад яагаад ертөнцийн эзэн туслахгүй байгаа юм болоо Жой? Бүү айхтун. Харахтун. Би та нарт агуу их баярт мэдээг авч ирлээ. Өнөөдөр Давид хааны хотод аврагч Христ их эзэн мэндэллээ. Та нар тэнд очиод даавууд өлгийдүүлсэн хүү малын твшинд байгааг харна. Энэ нь та нарт тэмдэг болно. ертөнцийн эзэн манд тугай. Хүмүүстээ сайн сайхан амар тайван ирэх болтугай. Сонсож гин үү? Тийм ээ. Энэ юу вэ? Аль вэ? Сайн уу? Бид эргээд ирлээ. Өөр хүмүүс ч бас ирсэн. Би хүүтэй боллоо. Есүс мэндэллээ. Түүнийг хүндэлцгээе. Йосефийн зүв байжээ. Эзний төлөвлөгөө биеллээ. Гэхдээ хэний ч бодож байсан шиг биш. Харин ертөнцийн эзний төлөвлөсний дагуу. Энэ бол хайр юм. Бид түүнийг хайрлсан юм биш. Харин тэр биднийг хайрлаж бүх хүний төлөө хүүгэн илгээсэн юм.
Дахин хэлье. Манай ялагчийн дугаар бол 2 3 4 6. Одоо чи дээш авирч тэр бэлгэнүүдийг авах гэж байна уу? Юу гэж? Би ухаарсан цагаас л энийг хийж үзэх боломж олдосоо гэж мөрөөддөг байсан. Энийг л би жинхэнэ Крисмас баярын утга учир гэж боддог байсан юм. Гэтэл энэ биш байжээ. Крисмас баярын минь хүргэе. Дахин нэг удаа зарлая. 2 3 4 6 3. Ийм дугаартай хүн байна уу? Ийм байна. Би хожлоо. Би тэр өдрөө авирта. Үхүү. Оо миний хөө үнэхээр гайхалтай. Мега Молоос ямар хурдан хүрээд ирвэ Крис? Юм амартай юу? Үгүй дээ. Харин ч хүүн нэг юмыг сайн ойлгож авлаа ээжээ. Та бас би төсөөлөцгөө юу болох бол түүхээр аяцаа айнзан гарч агуу